Сүл далайн ирг дээр тойлогт кемп дээр хачин гоё зам болж байгаа юм байна. Хаашаал харсан нов ногоо. Дүнг сая ирээд урдсан дараа орчоод гарч ирж байна. Энэ хүмүүс каякаар явахчих шиг байна. Очоод хараадах. Хөхөө дуурал. Яа, цэцэг навч бол нэрэ. Гоё байна дөө. Хаяхаса гадна арай нэг өөр юмтай олцоч. Йоо, энэ нэр ямар гоё харагдаж байна. Солиод. Энэ зүгт овсон дармаа юм шиг. Ийшээ өхөө донгодоод урдснууд. Аа, ист үнэхээр тунгалаг байна тэр. Яруулын харж байна уу? Солиод. Хаа хүртэл явах гэж байгаа юм л да энэ. Яа, тэнц өстө. Бид гоёнаа л гэдэг. Өөрөө ирэхгүй дуу алдахаар л байна л да энэ бол. За нэг юм их.